I'm sorry. I'm sorry. За. Чиний төлөө. Манайхаа чиний төлөө. Ялангуяа одоо бидэнд шүү дээ. Интернет огт байхгүй. Бид нар виза карт, олон улсын виза картыг хэрэглэж болохгүй. Тэгээд интернетээр Google Map газраа харж болохгүй. Энэ зах дээр одоо Монголын бараанаас өмнө хэр ялгаатай байд, Оросоос бараа авчираад Монголд сарвал хэр ашигтай байхаар вэ гэдгийг одоо тэр замаар бүгдээрээ хамтдаа явж үзье. За нарт хорвогийн нэгэн өдрийн мэндийг хүргэе. Өнөөдөр Орчин албаны улсын Бурайд улсын нийслэл Улаан-Өвд хотод 5 дахь ирсэн байна. Яг одоо Альберт Владимир Ильич Ленин багш дэлхийн хамгийн том толгой гэдэг энэхүү өндөр авраг хөшөөний урдаас ингээд энэхүү бичлэгээ эхэлж байна. Энэ бол миний хамгийн анхны гадаад руу ирж исэн хил гарч исэн газар. Тэр харагдаж байгаа Бурятия хотелд хамгийн анх буужсан. Одоо бүгдээ тийш очиж харцгаая. За, өнөөдрийн бичлэг маань байна шүү дээ. Та бүхний хүсэн хүлээж исэн байна шүү дээ. DJI mic-тэйгээр хийгдэж байна. Дууны өндөр чанартайгаар хийгдлээ. Одоо хэзээ ч битгий mic-сойл гэж бичээрэй. Mic-сойл гэж бичих цаг ингээд дууссан. За, орцод ингээд мэдээж дайнтай байгаа бүгдээ мэдчихэж байгаа. Шууд ингээд гудамжийн цэрэг татлахын машин юм шиг байна. Сая над дээр ирээд, манай зурглаач дээр ирээд бас ингээд цэрэг татлахынхаа хуудсыг бас ингэж өгөж харуулж байна. Тэгэхээр бас Бурайдууд маань таны тэргүүн фронтд явж байгаа гэсэн сурагтай байсан. Энд мөн юутай Улаанбаатартай адилхан Jet UB юм уу Tapa Mapa гэдээ байдагтай адилхан юу байгаа юм байна. Скутер байгаа юм байна. Тэгээ тийм ч олон биш, айгуу гоё тэгснээ тавигдсан байна. Та хоёр монголоор ярьдаг уу? Бурятия гэдэг энэ хотелд ингээд бууж байсан юм аа. Хамгийн анхны аялал маань. Тэгээд хүмүүс хамгийн анхны аялал чи хаана вэ? Хамгийн дурсамжтай аялал чи хаана вэ гэхээр ерөөдөө бид тэр аяллаа. Ихэнх тохиолдолд бас хэлдэг. Тэр газраа бас дурсамжтай газраа ирсэндээ баяртай байна. 10 жил байхдаа ангийнхан сургуулийнхантайгаа хамт тэмцээнд ороод медаль аваад хамгийн анх явж исэн болохоор үнэхээр гоё дурсамжтай байдаг. За одоо ийшээ би одоо ер нь дэлхийн Азийн ихэнх газрууд ингээд гэршгэ мэдээд идэг болсон. Ялангуяа одоо бидэнд шүү дээ. Интернет огт байхгүй. Бид нар виза карт, олон улсын виза картыг хэрэглэж болохгүй. Тэгээд интернетээр Google Map газраа харж болохгүй. Би болохоор Японд дугаараараа 1 минутын бараг 10,000 төгрөгийн үнэтэйгээр гэрлүүгээл юм emergency call хийхэд боломжтой байна. Тэгэхээр би ямар нэгэн тийм түүхийн судалгааны баримт ийм газар ийм түүхтэй ийм газар гэдгийг бол өмнө нь судлаад хэлдэг байсан бол одоо ингээд судалгаагаа ярих боломжгүй болсон байна. Тэгэхээр та бүхэн зүгээр дагаа яцгаагаарай. Өнөөдөр тэгээд хэдний өдөр вэ гэж та бүхэн гайхчих магадгүй. Өнөөдөр бол энэ Майн баярын өдөр. 5 сарын 1-ний өдөр зураг авалт хийгдэж байгаа. Одоо Улаан-Өвдийн нийтийн тээврийн нэг болох Таранбайд сууж үзээ. Таранбай бол Монгол байдаггүй болохоор бас сонирхолтой. Миний ах хамгийн анх сууж ирсэн Таранбай яг энэ зогсоолоос доошогоо зах руу явж ирсэн юм аа. Одоо тэр замаар бүгдээрээ хамтдаа явж үзье. Наа орж байгаа даа гараа. Монгол улсад маань одоо агтлагтаад байгаа кондуктор гэдэг мэргэжил энэ дотор байгаа. Кондуктор тэр байна. Нэлээд их зоостой болж байна. Тэгээд энэ 10 рубль, 5 рубль, 2 рубль гэнүүд ингээд зоосороо байдаг. Тэгээд 50 100 дэшиг ингээд 1000 хүртлээ рубль юу байдгаа. Цаасалаа явчихдаг. Тэр манай плед.
Централ рынок буюу одоогоор болвол үндсэн зах дээр ирсэн байна. Энэ зах дээр одоо Монголын бараанаас өмнө хэр ялгаатай байд, Оросоос бараа авчираад Монголд зарвал хэр ашигтай байхаар вэ гэдгийг та бүхэн видеоны дараагийн хэсгээр ингээд үзэх боломжтой. Шууд ингээд зам гарахгүй ингэж түнэлээр дээгүүр гарах нэ. Ты говоришь английский язык? No? Так. I'm sorry. I'm sorry. Аливидерч. Нэг Улаанбаатарт нурц цагааны тэнмэнд нэг дэх үед гэж одоо яргахаа кавас зардаг байсан шүү дээ Орос. Энэ кавас маань ингээд улаан үзэж. Гудам таарлаа. Жижигхэн юу нэг нь 40 юу гэж байна. Би зураглаачтайгаа хамт жижиг хоёрыг уулаа. Хамтд үцгэе. Чэ. 300 грамм 2. 40. За. Чиний төлөө. Манайхаа чиний төлөө. Спасибо. This is for you. Yeah. Хоёр. Улаан өдөөс каас угаараа. 10-аас 9 оноо вэ гэж юу? Энэ бол 10-аас 9.7 оноо. Stix гэдэг газар болвол одоо KFC шүү дээ. Одоо Оросууд ингээд барууны Америкийн ихэнх юмнуудыг дүүр амьлууд нь одоо BKP, CKP өөрөөр нэртэй өөрийнхөө болгоод энэ мэтэр ингэж тавьсан. Нилээд кейс байгаа шүү. За ингээд Централ рынок буюу улаан удийнхаа төв зах дээр нэрсэн байна. Яг одоо ингээд гаднаах түрээслэгч нар нь энд малгай болон цүнх зарж байгаа харагдаж байна. Одоо дотор хэсэг рүү н орж бид бүхний одоо хамгийн түгээмэл авдаг. За би бол чавга энтер их авдаг. Орж харцгаая. Я люблю Бурятию. Юу чаваг амруутай шууд харцсан. Гэрийнхэндээ нэг 500 г чаваг авчих. Би өмнө ирэхдээ тэндээс авч ирсэн. Чаваг хэд вэ? Чаваг ясгүй ястай. Ясгүй үн тустай хэд вэ? Хамгийн сайн ястай эндээс 500 доош 450. Хэд вэ? 500 доош 450. 450. Энэ хамгийн сайн. Нэг жин. 1 кг. 1 кг юм уу? Энэ 450 доош 400. Энэ 400 доош 350. Тавиров хамт. За. Хамгийн сайн энэ дээ. 1 кг юм байна тий? 1 кг. За. 1 кг. Энэ ясгүй гоёмс. Сайн. Энэ бичлэг хийж байгаа хийж болох уу? За баярлалаа. Энэ 250 рубль.
Никkel. Никkel 200 рублей. Высший сорт, хамгийн сайн сорт. 200 рублей. Энэ өдөр 180 рублей. Хамгийн сайн нэс. Жохон үнэтэй хамгийн сайн. За, эндээс нэг хилэг аваад эднээс чи нэг амсчих уу? Нэг ширхгийг. Нэг ширхгийг л авчаа. Амсан. Тэгээ. Энэ хамгийн сайн. Yes, boy. Хаа. Один сав. Одоцээ. За энд 350 тавтагаад авчаа. Хангад дошоо 450. Тийм, 350 багтаагаад. Окей. Журналист биш ээ, зүгээр YouTube. Блогер. Чи. Монголд. 600 тий. Танаас юм асууж болох уу? Бичлэгэндээ. За. Хэдэн жил ажиллаж байгаа? Ямар улсын иргэн бэ? Тэдний ч асууш. За. Монголд жоохон мэднэ. Жоохон. Та сайн ярьж байна. Бичиж байгаа юу? За сайн байна уу? Таны нэр хин гэдэг вэ? Нэр хэлэхгүй юу? Тэгвэл та нэг өөр нэр хэлчих. Очоо хэлчихгүй юу? Хүмүүс юу гэж дуудтыг? Не, монгол жоохон мэднэ. Жемэл мэднэ. Кэлэг хатаасан жемэл. Нэр нь юу? Нэр нь Имя? Умед. За тэгвэл таны нэр хин гэдэг вэ гэхээр Энэ Тажикстан жемэл. за та хаанаас ирсэн бэ? Давай. Где ты приехал? Таджикистан. Как тебя зовут? Как вас зовут? Ну, умеет. Умед. Сколько лет здесь ты работаешь? Работает. О, 12 лет. 12 жил. 12. Самое вкусное. Хамгийн сайн жемэл абрикос. Ерхий сайн жемэл. Энэ хамгийн сайн жемэл. Это Хамсаа. Хамгийн сайн жемэл. сколько это стоит? 1 килограмм 600. Эндээс 500. Эндээс 400. Где Таджикистан? Энэ Тажикстан, энэ Узбекистан, Тажикистан, Хасарван, Иран. Иран? Иран жемэл байна, Узбекистан жемэл байна, Тажикстан жемэл байна. Эндээс сайн жемэл. Окей. Таны бичлэгийг үзээд хүмүүс энд их хэрэг баха. Тэг багш. Орос бол ингээ гурилан бүтээгдэхүүний орон бишки манча пиро YouTube-тэй ингээд бүгдээрээ гурилан бүтээгдэхүүн хийдэг. Тэгэхээр аялж байгаа хүн арсан дэрсэн хүмүүс заавал төрчмөсөө. Гэхдээ бид нар тэнд нэг юм харсан байгаа. Захын тэр талд бид нар шүлэндөг харсан байгаа. Шүлэндөгээд Монгол хоолны газар байдаг шүү дээ. Тэр хоолны газар би орж үзмэр санагдаад байгаа. Тэнд өдрийн хоолой идцгээе. Это моя машина. Шулендо кафе. Иди сюда. Борш бол миний Оросд идэх дуртай байгалаад энийг амталж оноо өгцгөөе. Шил ингээд сандж шít. Гаггүй. 8.4. Нэгэн хитэ Орос юмтай Орос малгай ирэхүүгээс авч ирсэн. Манай аав Оросын онцгой байдын годуулкигээс авид өгч ирсэн. Тэгээд бид бүхэн одоо бүгдээрээ мэднэ Суворын сургууль, Цэргийн сургууль, кадетство гэж юу үзчихсэн. Тэгэхээр яг хажуугийн ширээд маань ингэ сонсогч нар сууж байгаа. Сонсогч нар сууж байгаа болохоор одоо би жоохон Орос маягийн буруу болоод голтон хамт зураг авахаар зөвшөөрөл авчихлаа. Өдрөө бичлэг дондороо зураг авахлаа тэгээд яч. За.
Спасибо. Спасибо. Thank you. Может так? Я этот. Улаанбаатар хотод зайсан гэж байдаг. Улаанбаатар хотод мөн зайсантай адилхан үзэхээр үзэмж төгөлдөр хотыг бүгэлд нь ажиглах газар энэ байдаг юм байна. Энэ газрын нэрийг ингэдэг ба та бүхэн ирж үзэх боломжтой. Улаанбаатар дээр ажиллаж байгаа үед заавал үзээрэй. The monks that I mentioned will go to the Tubidian capital Lachas. Nawang. Түүх болгон ихтэлтэй сайхан байдаггүй штэ. Зөв хүнээ олвол чи намайг үлдээ. Богд. Тэгээд энэ газар маань болохоор саяны тэр орой дээр гоё үдмжтэй газрын орой дээр байгаа сүмэн юм байна. Темпл юм байна. Тэг subscribe дараарай. Хэлсэн үү? Сайн үгийг орцсон уу? За ингээд та бүхэн бичлэгтэйгээ хамт байгаад баярлалаа. Subscribe дараад, like дараад, хоо энэ болохоор штэ. Нэр нь ямар нэртэй дэлгүүр лээ? Энэ байна. Svetofор гэдэг дэлгүүр үүд юм байна. Энэ болохоор Absolute Titanаас хямдхан. Ингээ захын үнээс бас нэлээд хямдхан байна. Тэр Улаанбаатарт ирж байгаа үед бас сүлжээ дэлгүүр байдаг болохоор отохоо жоохон завхуудаар илүү олон байдаг юм шиг байна. За манай зураглаач ингээд монголчуудын өргөө эргэлдэг зарим бараануудын үнийг ингээд нэлээд бөөний үнийг нь харуулад явчихна. Тэгээд дараагийн өөр нэг бас стоп цена гэдэг дэлгүүр байт юм бас хямдхан. Тэрэн дээр нь тодорхой хэмжээний мөнгөнд нөх хугацаатай өгөөд бүгдээ шопинг халтаа хийцгээе. Орой минь хүргэе. За ингээд Absolute дэлгүүрээс 500 рубль багтаан миний юу хөдөлж авахыг бүгдээ харцгаая. Дун. Хөдөлж авахдаа сайн харахын тулд бүгдээ шилээ авцгаая. 500 рубль гэдэг чинь одоо хэдэн төгрөг гэлээ? Зурглаачаа. За 25,000 төгрөг гэдэг чинь одоо $8 молор авцсан юм уу биш ээ? $7 юм уу те? За харцгаая. Гэтэ энэ бол их мөнгө шүү. Энд бол за би хамгийн өргөн хэрэглэгддэг одоо молоко авч үзүүлээ. Тэгээд жимсний шүүс. За намайг авах үед бичээд байгаарай. Одоо унтрааж бол. Прутонианыгийн ундаа цочор үнэ гэсэн байна. 27 рубль 89 копек. Акция. Зя рулет гэдэг баха нэг ч 85 рубль 89 копек.
За одоо 48 рубль 89 копекийн за ямар нэг хуурай идэх юм дотроо гэрэмтэй. 26 рубль 50 копекээр талах авъя. Талах давсвал Оросуудын болол зочноо ухтах соёл байдаг. За би бол мангад их дуртай. Ингээд энэ акция Добрый супер дринк гэсэн юг 29 рубль 99 копекээр авлаа. За одоо энэ протеин бар маягийн 59 рубль 89 копекийн энэ зүйл авлаа. Бол молко авъя гэж бодсон чи манай гэрт сая залгасан ч зөндөө молко байгаа гэж хэлж байна. Тэгэхээр би бол авах шаардлагагүй. Манай зураглаач юуны Орос ногооны үнийг асуулаад харуулад өгөөрэй. Тамсан. Тэгээд энэ удаагийн бичлэг маань бол ийм юутай DJI mic-тай явжээд, зураглаачтай явжээд, хоёрдугаар зураглаачтай бас явж байгаа. Тэгээд жолоочтой явж байгаа. Ерөнхийдөө бол нэг production маягийн влог болж байгаа болохоор бас гоё онцлогтой байна. Дараагийн бараг гацгаая. Одоо талх авсан байгаа болохоор 78 рубль 89 копекээр сарай авч авчээ. За одоогор нийт төв маань ийм болж байна. Төө манай зураглаачтай ингээд юмнууд авч өгöd 500 рубльтэй ингээд багтаачаа. Ерөнхийдөө ингээд маш хямдхан маягаар ингээд идэж уух юмнууд авчих боломжтой. Зарим одоо манай юуны сая ярьсан жолооч хийж байгаа манай нахцах байгаа юм. Тэр хүн ингээд Оросоос авсан юм бас Монгол ийм үнэтэй заргадаг гэдгийг тайлбарлах гэсэн болохоор бас Оросын юу бол бас тонд дайжгүй боломж үнэтэй зүйлс төрөл бүрийн дэлгүүрүүдэд зарагддаг гэдгийг өнөөдөр бас сайн ойлгож авлаа. За. Ингээд худалдаа авалт хэсэг өндөрлөлөө. Одоо энэ дээрээс нэмэгдээд энэ 300 хэд болж байгаа юм. 300 болж байгаа. Нэг юм юу байсан? Дотроо махтай юм оо бамми. Вьетнамын бамми маягийн тийм хоол тэмцээн байсан. Тэрийг идээд ингээд дуусгая. Bye. Улаудын бичлэгтэй маань хамт байсан та бүхэндээ баярлалаа. Дараагийн бичлэгээр уулзцгаая. Subscribe